Энэ бол Түнис улсын өмнөд хэсгийн Жерба хот. Энэ үзэсгэлэнт хэрэгнээ Европын өнцөг болон бүрээс олон тооны жуулчид ирж амралтын улиралд гიშгэх зайгүй байдаг. Гэсэн ч одоо бүх зүйл өөрчлөгдөж байна. Энэ 3 дугаар сар Түнис улсын нийслэл Түнис хотын үндэсний музей болох Бардад жихадууд харалтаж 22 хүний амьд хөрсний олонх нь гадаадын жуулчид байсан. Жерба иргэнэ төчд будал эзэмшдэг Адел Тарэсийн хэлж байгаагаар энэ амралтын улиралд хүн ч ашиггүй байх нь бараг тодорхой болоод байгаа гинэ. Тэрээр одоогоор 1.5 сая орчим Америкийн долларын гэрээгээ алдаад байгаа юм. Манай бууд Италийн нэгэн төр оператортой 170 өрөөг ашиглах гэрээг хийгээд байсан. Тэгээд бид амралтын үйлрэл зориулсан баггүй хөрөнгөөр ажилтнуудад дахин сургалт нь хамруулж, нэмж 25 ажилчинч авч бас мөн буудалтаа ач засвар өөрчлөлт хийгээд байсан. Гэтэл Бардо музейн халдлагын дараахан Италийн төр оператор манайхтай хийсэн гэрээгээ цуцласан. Аялжуулчлалын салбар Түнис улсын дотоодын нийт бүтээгдэхүүний 7% бүрдүүлдэг бөгөөд энэ салбарт шууд олон шууд бусаар 400 мянган хүн ажилладаг юм. Амралт зугаалгын зуны улиралтай холбогдуулсан Түнис улс аюулгүй байдлыг чангаруулж, хууль сахиулагчид байгууллагууд хараа хяналтаа чангаруулад байгаа. Төс улсны ирэх гадны жуулчдыг Түнисийн түүх соёлын чухал бүхэл үзмрүүдийг айх зүйлгүйгээр үзэж сонирхохыг ятгсан аян ч өрнөж байгаа юм. Гэсэн хэдий ч Жерба иргэгийг зорин ирэх жуулчдын тоо харьцангуй цөөн байгааг үйлчлэгээ эрхлэгчид хэлж байна. Энэ жил аялал жуулчлалын үйлрэл урд үрдийнхаасаа нилээд хожуу эхлэх шинжтэй байна. Ихэвчлэн 3 дугаар сар гэхэд л аялал жуулчлалын үйлрэлийн үйл ажиллагаа эхэлж гадны жуулчид ирж эхэлдэг. Харин энэ жил тийм биш байна. Зуны улиралд Түнисийн аялал жуулчлалын салбар жилийн орлогынхоо 70% бүрдүүлдэг. Гэвч дотоодын улс төрийн тогтворгүй байдал, арабын хувьсгал, исламын хүчирхийлэл зэрэг нь хэдийнэ энэ салбарын ашиг орлогыг бууруулад байгаа юм. Ганц Жербад л гэхэд дээр хүчин зүйлүүдээс болоод 30 гаруй зочид бодол хаалгаа барьсан юм. Өнгөрсөн жилийн ашиг орлогоч сулхан байсан. Гэхдээ энэ жил өнгөрсөн жилийнхээс ашиг орлого маань 5% буурахгүй байх гэж бид найдаж байсан. Гэтэл одоо бол энэ жил байтугай ирэх жилүүдийн таамгийг гаргах аргагүй байна. Нөхцөл байдлыг дээрдүүлэх стратеги төлөвлөгөө гарах хэрэгтэй байна. Түнис улсны арабын хувьсгалын нөлөөгөөр өрнөсөн хувьсгал дусаад 4 жилийн хэдийнэ өргөсөн ч аялал жуулчлалын салбар хэвэндээ орч амжаагүй л байна. Энэ салбарыг хадгалж үлдэхийн тулд төрийн дэмжлэг гарцаагүй хэрэгтэй гэж мэрэгжлийнхэн анхааруулсаар байгаамаа.